Сайн бацхан өрхөн үзэгчтэй та бүхний өглөөний амраа амгалан айлтгал мэдчлээ. За өглөө бүхэн үзэгч та бүхэнтэй студийнхаа зочны хамроос хүндтэй эрх мөндтэй зочдыг уулзуулж олон одоо сонирхолтой мэдээллийг хүргэдэг кофе юу цай юу нэвтрүүлэг үзэгч та бүхэнд ээлжид шинэхэн дугаараа хүргэхэд бэлэн боллоо. Тэгэхээр яг энэ өглөө бол 2024-с 2025 оны хичээлийн шинэ жил эхэлж байна. Тэгэхээр хичээлийн шинэ жилийн мэндийг бас эрхэм одоо багш нартай болон мянган мянган хүүхэд багчуудтай хүргье. Тэгээд эрх мөндтэй зочноо үзэгч та бүхэнд танилцуулъя. За бидний урилгаар Цин Давшийн Бат Үлзий химээх Ахмад Буурай студийн маань зочны хамир хүрэлцэн ирсэн байна. Бид урилга хүлээж авсан танд баярлалаа. За баярлалаа. Сайхан намарч гэнэ үү та? Сайн намарч гэнэ үү? Сайхан. Тэгэхээр энэ өглөө бол мянган мянган одоо цэцэрлэг сургуулийн хүүхэд багчууд за оюутан залуус маань хичээлдээ яарсан бас төвжрэл ихтэй өглөө байла. Тэгээд өглөө эртлэн босоод бидний урилгыг хүлээж авч студид маань морилон саатсанд баярлалаа танд. Аа таарч ирсэн баярлалаа. За тэгэхээр Ховд аймгийн статистикийн хэлтсийн төвөгт 100 жилийн ой одоо энэ 9-р сарын 12-13-ны өдрүүдэд тохиох нэ. Тэгээд одоо статистикийн байгууллагат одоо залуу халуун наснаасаа ажиллаж амьдралаа одоо зориулсан Ахмад Буурайгийн хувьд бид бас таны амьдралын өөх төөх ажлын амжилт тэгээд дурсамж үе үеийн одоо хамтдаа ажиллаж хөдөлмөрлөж байсан Ахмад Буурлууд болон статистикийн байгууллагат ажил хөдөлмөрөөр зориулсан олон хүмүүсийн одоо талаар дурсамж яриа өрнүүлэхээр таныг урьлаа. За. За тэгээд статистикийн байгууллагат ажиллаж одоо амьдарч явсан залуу насны өөх төөхөө манай үзэгчдтэй хуваалцахын сацуу одоо Цин Давшийн Бат Үлзий химээх хүн бас өөрийгөө химбэ хичнээн сайхан өр хөөгттэй одоо насаараа статистикийн байгууллагат одоо өөх төөхийн хуваалцсан ажиллаж одоо тэр их нөр их хөдөлмөрийг өөрч явсны одоо түүхээ бидэнтэй хуваалцаач ээ. Тэгээд та өөрийгөө бас манай үзэгчдэд ахаад тодорхой дэлгэрүүлээ танилцуулаач. За. Намаг Цин Давшийн Бат Үлзий гэдэг би 58-аас 62 он хүртэл санхүү засгийн техникум төгсөн. Суралцаад 62 он төгсөж Ховд аймгийн Гүж хааны статистикийн товчонд Кытач хоёр хэлсэн мэргэжилт нар эхэлж ажил амьдрал эхэлсэн. Тухайн үеийн товчоо байх тийм. Товчоо. А тэнэс хоч аймгийн гүч ханд ирэн насраа шахуулжлаад аймгийн төлөвлөгөөний хэмс статистикийн давчаа санхүүгийн хэлсэн. Ингээд аймгийн гүч ханд насраа 60 жил ажил хийгээд тэтгэврт гарсан. Тэгээд одоо үр хөвгдөд байгаа Улан Баатар танд дэрчээд юм аа. Тэгээд одоо статистикийн 100 жилийн олох гэж байгаа юм намаг Ховд аймгийн статистикийн хэлц энэ 100 жилийн ойд ирж оролцооч гэж урилга өгсөн юм аа. Тэр урилгын дагуу би энэ 3-4 хоноод Ховд аймгийн статистикийн ойд явахаар бэлтгэхэд ингэж хооронд та нар намайг бүрж ингэж оролцуулж байгааг үгүй маш гоё хэлж байна. Тэгэлгүй яах вэ? Түүхт 100 жилийн ойн одоо 60 жилд нь ажиллана гэдэг манд яа харахгүй та тухайн одоо аймгийнхаа тийм ээ ажиллаж хөдөлмөрлөж байсан статистикийн өөх түүхийг бичилчиж байсан хүний нэг учраас яа харахгүй хүндэтгэн ойрхон зүйтэй. Тэгээд нутгаа хэр ойрхон зорж байна? Хамгийн сүлд хизээ Ховд аймгийг зорьсон та? Би одоо нутгуушаа их санагдсан юм аа. Одоо энэ Ховд аймгаар шилжиж ирээ. Одоо би жил болгон Ховд аймгийн 9 сард явж нутгуушаа нараа ахтууд төрөлчд найз нөхдөгөө явж уулздаг юм аа. Одоо ингээд мөн ч одоо ингээд утахгүй 9 сарлаа одоо явж уулзахаар явах гэж байна. Өнөөдөр чи 9-р сарын 2-нд тий одоо ингээд явах. 10 хоногийн дараа л баяр наахын тий. Тэр догдлон бэлтжин та түрүүн нөө бэлдээд л байна гэдгэ хэлсэн шүү дээ. Тэгээд би ясла хамт ажиллажсэн найз нөхдө нутаг ус ахトゥ төрөлхтэй сонголзон одоо ингээд явах гэж байгаа сэтгэл хангалуун байна.
Баг насныхаа тухай яриач та тэгээд төрж өссөн нутагтаа санхүүгийн мэрэгчлийг эзэмшээд очиж одоо ажилласан байж тээ мэрэгчлэрээ. Тэгээд тий тухайн уугийн одоо баг нас өөх төөх амьдралынхаа тухай яриач. За би багтан явах удаа их хэцгийн гар дээр баг сургууль төгсөөл тэгэл дамчарыг бол юу 7 төгсөөл санхүүгийн техникумд дэрж орсон гүнлдээ тэднээс хойш ингээл суралцаад төгсөөл одоо ажиллал ингээл амьдэрсэн ийм л төвхтэй. Хэрхэн санхүүгийн мэрэгчлийг эзэмших болсон бэ? Сонголт хийхэд хэн нөлөөлөв? Оо тэр тухайн үеийн одоо боловсрол хүчин гих тодорхойтой байсан тэр үед одоо төлөвлөгч тоортөгчийн мэрэгжил чухал байсан учраас санхүүгийн техникумд ороод тийм мэрэгжил эзэмшээд амгийнхаа гүйцэтгэлийн статистикийн гэлтэд очиж ирсэн. Тийм л төвхтэй. Тухайн үед одоо гадагшаа сургуульд явсан залуучууд ч гэсэн эх орондоо нутагтаа очиж ажилладаг байсан тий. Тэрний л одоо үргэлжлэл болж та бас өөрөө нутагтаа ажиллая гэж бодсон нь өөр тийшээ бас хуваарлагдах боломж байсан нь. Оо нутагтаа л очиж ажиллая гэхэл зөвшин зөрлөгөө мэдүүлээд очиж ажилласан. За тэр үед одоо Ховд аймгийн статистикийн байгууллага үүсээд бас 40-од жил болсон байсан байна. Тэр тухайн үеийн товчоо тийм ээ. Тэгээд тэр үед цуг хамт ажиллаж байсан таныг одоо яг тэр статистикийн товчоонд өлгийдэж тосж авч байсан уу юуийн бас Ахмад Буурлуудаа дурсий тухайн үеэс одоо хамт тэтгүртэй нас одоо өндөр насны тэтгүртэй гартлаа хамт ажиллаж байсан хамт олон нөхдөө дурсаж яри хавлаа. А тэр үед биднийг очиход олон мэрэгчлэн гөгчүүд байсан л дээ. Тэгээд миний дараа би 62-нд төгсч очиод ажиллаж 63-нд манай мэнд цумын чөөжвэн бэмбэж юу гэдгээ залуу 63-нд миний дараа төгсөд бид хоёр ингээд удаа дараа нэг жилийн дараа санхүүгнтэй юу статистикийн тавчанд хоёлаа хамт ажиллаж одоо тэр маань байгаа тэр одоо өргөж ирсэн байх ёстой тэр тагаа уулзна гэж Көрөн баяс чунаа би. Та бид хоёрын ярилцлагыг одоо тантай хамт ажиллаж байсан Ахмад Буурлууд за тэдний үр хүүхдүүд за хойно одоо тэрнээс хойш ажиллаж байсан залуус одоо яг тэр байгууллагат ажиллаж хөдөлмөрлөж байгаа маш олон хүмүүс үзэж суугаа ах тийм ээ. Тэгэхээр одоо яг энэ дурсамж яриа бол одоо мэдээж маш сэтгэлд дотн сонсогдож байгаа хаа. Тэгээд одоо үеийн үе үед хамт ажиллаж байсан найз нөхдтэйгээ уулзах гал бас давтлаж байгаа. Тэгээд тухайн үеийн статистикийн байгууллагын ер нь ажил хөдөлмөр хэрхэн өрнөж байсан юм бол одоо хэр чухал алба юм бэ? Статистикийн алба болов их чухал л үү? 95 үзүүлдэг юу л байна одоо цаасан дээр гарч одоо ингээд тоо мэдээ 90 орлт дамжилтыг харуулдаг тэнэг бүртгэдэг газар л статистикийн тавч байгаа юм. Тэр юм учраас их чухал алба. Одоо юу л болж байна, сайн юу болж байна, муу юу болж байна энийг бүгдийн тоо илэрхийлэр илэрхийлдэг газар л да. Төрснөөс одоо бурхан болтол те бүгдийг нь бүртгэдэг. Бүгдийг нь бүртгэдэг. Тийм байгуулга. Тухайн үеийн одоо ажиллаж байсан үеэс одоо хэр өөрчлөгдсөн бэ? Оо тэр одоо одоо ч бас цахимжаад нэлээ өөрчлөгдсөн дээ. Тэр үед дандаа цаа царан байгаар явдгууд одоо бол одоо цахилгаан тэр үед шампун арифметр гэдэг одоо юм аа одоо көгчэн тэрэл байсан. Одоо бол дандаа автоматар ажиллаж штэ. Технологиор хийдэг. Аа технологиор ажиллаж байна одоо. Тэр үе энэ хоёр ондоо штэ. Одоо көгчж байна уус сайхан болж байна. Тавар төлөж одоо их гөгжөөд улс орныхаа эдийн засгийг чөвийн харуулж өгч чадж байна гэж би дүндэг. Та тухайд санхүү эдийн засгийн техникумыг хэдэн настай төгсөж очиод ажиллаж байв? Тэгээд 60 жил ажиллана гэдэг бол нэг байгууллагт тасралтгүй тийм ээ. Тэгээд яг нэг аймагт ажиллана гэдэг бол бас том ололт амжилт шүү дээ. Би 15 6 тал санхүүгийн техникум одоо хандаа
төгсөл ажилсан байна гэдэг. 15-6 настайгаасаа тий. Тэгэхээр баг балчир наснаасаа л өтөл бүрээ болтлоо ажиллаад. Тэгэхээр одоо яа харахгүй тухайн үеийн хамт ажиллаж байсан хүмүүсээ нутаг усаа эргэн санагалцаж байн байн эргэж очимоор санагдах нь яа харахгүй юм л да. Та өөрийнхөө өр хүүхдүүдийг бас яриач. Ажил амьдралаа тэнд ихэлсэн учраас бас амьдрал ч гэсэн тэндээ зохиож аяа. Тэгсэн. Манайх 8 хүүхдээ 4 эрэгтэй 4 эмэгтэй. Одоо чөм ус их хөрнөн энэ чуулганд ажиллаж байгаа. А одоогоор 3 охин юу 3 охин залуу 3 тэтгэрт надтай адилхан тэтгэрт гарсан. Аа 2 вэр тэтгэрт гарсан. Ингээд бид нэр бараг 7-8 тэтгэрийн хөгжсөн болдог. Их дээр үеэс багаас амдэр зохиос учруулж их эндэр настаг хөгжтөттэй. Аав ээжтэйгээ хамтдаа өгсөн гэдэг бол хамгийн одоо энэ хорвоод амьдарч байгаагийн аз жаргал. Хүүхдүүдтэйгээ одоо хамтдаа тэтгэврт гарчаад одоо үр ачаа зээгээ тойруулаад байж ах бол сайхан байгаа үү? Тэд нэрээр хөтлүүлээд одоо би яг наснаа хязгаар болоод одоо нэг нүрж яг мууж гэнэ. Тийм учраас хүүхдүүдээрээ хөтлөө хүүхдүүдээрээ асруулаад ингээд ямар ч байсан нэг күнээ гар харахгүйгээр хүүхдүүдээр асруулаад ингээд яваад очиж гэнэ. Их хоёр гэнэ хүүхдүүдтэй. Үр хүүхэд сайн байж гэмээн аав ээжигээ өндөр настай болсон ойн ачлаж асарч тэтгэж тийм ээ. Өнгөтэй өөдтэй явхад үр хүүхдийн бас буян заяа гэж ярьдаг штэ. Тэгээ манай Батүлцгийн хувьд бол бас кофе нэлээ амтрахан уудаг юм байна. Кофений ач тус гэж нэлээ байдаг юм шиг байлээ. Тийм ээ тий. Манай нэвтрүүлэг зочдыгоо кофе цайгаар дайлдаг. Тэгээ таныг бид энэ өглөөс таны кофег амтрахан уудгаа гэхээр нь кофе аягласан байгаа. Тэгээ нэвтрүүлгийнхаа хуцаанд кофего амтрахан уугаарай. Ер нь өглөөд хэр кофе уудаг вэ? Өдөртөө хэдэн уудаг вэ? Өглөөд ганц кофе уудаг. Энэ чинь их хүнийг сэргээдэг юу юм даа. Тийм учраас өглөөд сэргэлэн байхын тулд өглөө болгоно нэг аяг кофе уунад. Тийм. Тэр энэ өглөөнийхөө кофег бол манай студид байж байна. Аа танаа кофе уугаад их баяртай байна би. Өглөө хэр эртлэн босч जैन та? Оо би 7 гихт босчтий. Тэгэл гүгтүүдээ юу хийж байна хандмжаа дэмжээл ингээл. Гүгтүүдийн гүг тарангуулад бас ингээд байж идэм үү? Аймаг орон нутаг хөдөө нөгөө ажиллаж амьдарч исэн хүн тэтгэвртэй гараад үр хүүхдээ бараадад Улаанбаатар хотод за байранд амьдрах хэр вэ? Хэр хурдан дасв та? Аа хүүхдүүд чинь байшинд би тэр хуйла ховдос гихтээ ирсэн одоо би ингэ гихтээ амьдрий. Аа. Байранд нэг дасч өгөхгүй байна уу? Дасхгүй. Гэрт багасан одоо гэрт байдаг. Аа. Амьдэрч суучраас. Одоо би гихтээ амьдрий. За тэгээд одоо удахгүй нутгаа зорих гэж байна. Ховд аймгаа тийм ээ. Тэгээд статистикийн хэлцээний 100 жилийн ой тохиох гэж байгаа учраас бас тухайн үед хамт ажиллаж байсан үе үеийнхэн хүмүүст бас баярын мэнд хүргэхэн зүйтэй байх. Бас баяртай урьхэн зүйтэй байх. Хамтдаа очиё гэж уриалхын зүйтэй байх тийм ээ. За тэгэхээр надтай хамт ажиллаж байсан статистикийн хамтдаа одоо ажиллаж байгаа хүмүүс мөрд ажиллаж байсан ахмад дуурлууд одоо ажиллаж байгаа залуучуудаа ажил хөдөлмөрийн энэ дээр амжилтгүй. Одоо ингээд утгахгүй төмөрөө төгсөн залуугууд төмөрөө төгсөн хэлцээний 100 жилийн өд төмөрөө баяр баясгалантай уулзгаая. Тэд нартай ажлын амжилт амьдралд сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Ярих одоо дурсах зүйл маш олон байгаа биз дээ. Тэр хүмүүстэйгээ уулзахаараа тий. 86 жил юу ч сайн нэг жижлээ муу жижлээ бүх амьдрал одоо ингээд толон харагч байгаа шиг харагдаж байна миний нүдэндэр. Сайхан дурсамжийг хуваалцаж байгаа танд бас баярлалаа. Тэгээд Батүлцгийн хуваач олон сайхан үр хүүхдтэй өнөр өтгөн одоо азай буурал байна. Тэгээд таны одоо ажиглаж байгаагаар тухайн үеийн одоо
залуучууд гэр бүл маш олон хүүхэдтэй байдаг байсан тийм ээ. Одоо нэлээд төрөлт багасчихсан. Энд бас одоо таны хийж байсан ажил мэргэжилтэй холбоотой тийм ээ бүртгэл хийдэг байсан хүний хувьд. Тэгээд энэ төрөлт маш их одоо дэлхийн нийтээрээ төрөлт багасж байна. Хүн амын өсөлт багасж байна гэдэг ааш тээ. Тэгээд ер нь та юу гэж бодож явдаг вэ? Ажиглаж явдаг вэ? Ер нь одоо олон хүүхдтэй байх тусам одоо ингээ көгшрэх дутам их сайхан санагдж байна. Хүүхдүүд олон болтой ус оронч хөгжиж байна. Хүн амны одоосад хүүхдүүдээрээ харуулаад бид нар ч гэсэн көгшрүүлсэд хүүхдүүдээрээ махарч байна. Тийм л онцлог байна да. Нутгийнхаа сайхныг дурсаач та. Оо манай хотын хөдөлгөөн хөгжлөөр их сайхан зам харгуй сайн хөгжсөн мод ургамал их тарьсан олон ясны үлвийн нутаг их эв найрамдтай маллаж хөв голдуу хөгжсөн яхан холын баруун 1500 км шттэ Улаанбаатараас тийм учраас яхан одоо зам харгуй сайхан болоод өдөртөө яваад баг өгдөө юусан хүн ороодаа ирдэг ийм болтлог хөгжлөө. Байран бид нэр сургууль явж байхдаа 53 машина 7 наад ирдэжсэн юм. Одоо бол тийм байхгүй. Бараг 7 цагт яваад хүрээд ирдэг ийм сайхан хөгжил авчирлаа. Энэ бол яа харахгүй сайхан тий. Улсын хөгжил. Одоо замд гарахта бэлдээл байгаа. Тэгээд ядарлаггүй очиж ийн нутгаа зорхороо та. Оо ядарахгүй ч үнэ. Бараг нойргүй ханаал хүлээж агаад явах уу? Тий. Өглөө ихт гараад орооч тий штэ. Зам сайх хүчрээс. Хөгтүүдэн дагуулаа л явах. Аа дагуулдаг хөгтүүд тагаа юу штэ. Аа за за. Тий одоо хөгтүүд дэрэлцлээ зүсгээд бас хамтаа жижигсэн хөгтүүд ч нэг таньын хоттойгийнхэн тий. Одоо тэдтэйгээ ингээд очиж уулзах гэдэг их баяртай хөгжүүлтэйгээ зөв баяртай байна. За. Жилд нэг нутгаа зорчихоо. Тий, жилд нэг. Ер нь одоо зорж чадахгүй байвал нэг л одоо юм дутуу санагдана үү? Тий шүү дээ. Тий. Мэм хөгжин жил болгоно нэг наваа юу тий шүү дээ. Би өөрөө аптос матос суудгаа зөвхөн хөгжүүлт амралтаа аваад за одоо 9 сар боллоо. Миний ээлжигээ ч юм мэдчихэж байгаа ч тэд нарт гай өчгөнө. Ачлалтай сайн хүүхдүүд байна. Тий. Таныг нэвтрүүлэгт урьсны дараа та заа энэ зурагтаар гарахаараа одоо заавал ярих юм шүү гэж бодож исэн зүйл байна уу? Гоё хоолтой гэдэг нь артын минь нам ивсэл гэж талцлаг байгаар ерөөсөө нэг зүгтэн тий ийн нам гэхгүйгээр сайхан хоорондоо эвтэй байгаа л ус хөгжөөс айл гэж хүсдэг би. Сайхан өтлөж хөгшөрнө гэдэг бол бас буян заяа тий. За тий. За тэгээд бидний урилгыг хүлээж авсан танд баярлалаа. Энэ өглөө бас хэдийгээр хичээл сургалт цуглаж байгаа маш их төвжрэлтэй байгаа хэдий ч тоо эфирийн цагаас маш их эрт ирээд хүлээгээд нэвтрүүлэх маань төрөлөгт маш шууд орсон танд баярлаж байна. Тэгээд статистикийн байгууллага Ховд аймгийн статистикийн хилтэс өсч хөгжсөний түүхт 100 жилийн ойн баярын мэндийг танд хүргэе. За тантай бас үеийн одоо үе үед хамт ажиллаж байсан Ахмад Буурлууд болон одоо ажиллаж байгаа одоо статистикийн байгууллагын салбарын ажилтнуудад баярын мэндийг хүргэе. За. За энэ бол энэ анжид ЮВС телевизэ хамт олон хобби чай мэдүүлэгтэй статистикийн 100 жилийн ой, хэлтсийн 100 жилийн ой тохиолдол намаа хүрсэн танаа телевизэ хамт олон ажил хөдлөмөр амьдралын сайн сайхан бүгдний хүсэл ярая. За баярлалаа. Та манай нэвтрүүлгийг хэр их үздэг вэ? Оо үздэг гэж үздэг. Өглөө асаал зөвхөн көгшин күнчин одоо телевизэр одоо ингээд хараад Көгчүүд телевизээр хараад одоо нэг залуучууд яг хүн зургт юу гэн уцаан олоод ингээл байдимэштэй ингээд ажиглаалах. За ийм л амтэрл байна. За баярлалаа танд. За баярлалаа. За эрүүл энх сайн сайхан аз жаргал тийм ээ.
Олон одоо сайхан зүйлсийг үзэж харахыг хүсэе танд. За баярлалаа. Нутгаа сайхан зориод салбарынхаа баярт сайхан оролцоод олон одоо дурсамжаа бүтээгээд ирээрээ. За баярлалаа. За. Ирэх үзэгч та бүхэнд кофе юу цай юу нэвтрүүлгийн ээлжид дугаар хүрлээ. За Ховд аймгийн статистикийн хилтэс үүсч байгуулагдсны түүхт 100 жилийн ой ирэх одоо 9-р сарын 12-13-ны өдрүүдэд тохиож байна. Тэгээд бидний урилгаар Ховд аймгийн статистикийн тухайн үеийн төвчөөд статистикийн хилтэст ажиллаж одоо ажил хөдөлмөрөө залуу халуун насаа зориулж явсан Цэнд Аюушийн Батүлзийгаа бидний урилгаар студид маань морилн сатаж одоо дурсамжаа хуваалцлаа. Хамт исэн үзэгч та бүхэнд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.